Боркуугийн Дэлгэр сайхан сонгуулийн сурталчилгааны онцлог нь тэрээр өнгөрөх өдрүүдэд Дорногов аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал Монгол Ардын намаас нэр дэвшиж байгаа журмын нөхдөө багаар нь дэмжихийг уриалж байсан юм а. Дэлгэр сайхныг сонгуулийн сурталчилгаагаа хийхээр очисон газар бүрт хүмүүс халуун дотноор хүлээн авч дэмжиж байсан юм а. Хаалтын үгэндээ тэрээр Монгол Ардын намыг дэмжиж сурталчилгааны ажилд тусалж байсан бүх хүмүүст баярлалаа. Та бүхний итгэлийг бид зүтгэлээр хариулах болно хэмээн ярьж байсан юм а. 2016 оны их хурлын болон орон нутгийн сонгуульд Монгол Ардын нам хөгжлийн хөтөлбөрөөр танилцуулсан сурталчилгааны энэ өдрүүд үүгээр өндөрлөж байна. Туйлын хариуцлагатай энэ цаг үеийн шийдвэрлэх сонгуульд түмэн олон минь мэрэгэн сонголтоо хийнэ гэдэгт бид итгэл төгс байна. Улс орныгоо аль нам хүчин удирдах вэ гэсэн түүхэн сонголтын өмнө бид ирээд байна. Хөгжилд иргэн бүрийн оролцоо чухал. Учир иргэд та бүхэн сонгуульд идэвхтэй оролцохыг уриалж байна. Дараа нь Дорногов аймгийн Монгол Ардын намын дарга Төмөр Тогоогийн инх түншин үг хэлсэн бөгөөд тэрээр аймгийнхаа ирээдүйн хөгжлийн төлөө итгэл сэтгэлээ нэгтгэсэн 31 шилдэг боловсон хүчин иргэдийн төлөөлөгчдийн хуралд нэр дэвшиж байгааг онцолсон юм а. Түнчлэн иргэд сонгогчдыг намаас нэр дэвшиж байгаа хүмүүст саналаа өгөхийг уриалж байлаа. Өнөөдөр магаар ажлагсад бүтээн байгуулалт бүтээн байгуулалт төрнүүлж амжилт орж үр дүн гардгийг бид бүхэн мэднэ. Улсын их хурлын болон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд Монгол Ардын намаас нэр дэвшигчдийг багаар нь сонгоно гэдэгт сонгогчдоо би итгэж байна. Ийхүү Монгол Ардын намаас улсын хурлын сонгуулийн 13 дугаар тойрогт нэр дэвшигч Боркуугийн Дэлгэр сайхны болон Дорногов аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд нэр дэвшигчдийн сонгуулийн сурталчилгааны албан ёсны хаалт болж өнгөрлөө. Дорногов аймагт хийж хэрэгжүүлэхээр Монгол Ардын намаас дэвшүүлсэн мөрийн хөтөлбөрөд билэгдэх боломжтой нүдэ олсон сайн мөрийн хөтөлбөр болсон гэж нутгийн иргэд үзэж байсан юм.